Тодорхой ярилцлага үзэгч та бүхэнд хүрч байна. Тэгэхээр манай өнөөдрийн дугаарт боловсрол шинжлэх ухааны газрын дарга Гал Өдөр хорлцоод байна. Ингээд танд энэ өдрийн мэдээ хүргэе. За, сайн бацхан уу. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд 6 дугаар сарын 23-наас 26-ны өдрүүдэд бол эсэлтийн ерхий шалгалт болж өнгөрсөн байгаа. Тэгэхээр Тархуул аймагт нийтдээ одоо хичнээн хүүхэд эсэлтийн ерхий шалгалт өгсөн юм бол. За, аймгийн хэмжээнд 2022-ны эсэлтийн ерхий шалгалтыг 1185 сурагч өглөө. За, эсэлтийн ерхий шалгалтын одоо ямар нэгэн бодлаангүй хэвийн хэмжээнд зохион байгууллаа. Үндсэн 10 судлагтунаар манай сурагчид шалгалтыг өгсөн байгаа. Тэгэхээр өмнөх жилүүдийнхээ бодвол энэ жилийн эсэлтийн ерхий шалгалт бас юугаар онцлог байсан юм бэл? За, энэ жилийн онцлог гэвэл өмнөх жил одоо засалтыг лайв хийж харж исэн. Одоо энэ жил бол хүүхдүүд өөрсдөө одоо шалгалтын дараа засж байгаа танхимд ороод өөрсдөө дүнтэй танилцаад ингэж харж исэн. Тэр үүгээр онцлогтой байлаа. Ямар ямар амжилтуудыг бас хүүхдүүд мань үзүүлв? 800 оноо авсан хүүхдүүд хэд байна тий? Ямар судлагдсан хичээлүүдэр? За, энэ жилийн хувьд одоо хоёр байдлаар хүүхдүүд эсэлтийн ерхий шалгалтын дээд оноог авлаа. Нэгд бол одоо тухайн шалгалтанд ороод одоо хэмжээст ононыхоо дээд үзүүлэлтээр 800 оноо авсан. Эсвэл одоо олон улсад төлөөлсөөрөгдсөн дэлхийн ихтэй сургуулиудад орох төвчөнтэй байдаг ийм шалгалтыг бол манай 3 сурагч өглөө. Эдгээр сурагчид англи хэлээр IELTS-ийн шалгалтыг 7 оноотой дүүцээд ингээд 7 оноо нь манай 800 оноотой дүүсэж байгаа ийшин. Замун математикийн SAT гэж шалгалт байдаг. Үүнийг бол нэг сурагч өгсөн байгаа. Ингээд аймгийн хэмжээнд нийт 8 сурагч эсэлтийн ерхий шалгалтын дээд оноолох 800-аг авлаа. Өнгөрсөн жил бид төхний үед бол одоо 6 сурагч авсан байгаа. Энэ амжилтаа бол ахиулсан байгаа. Тархуул аймгийн маань эсэлтийн ерхий шалгалт өгсөн хүүхдүүдийн маань амжилтыг дурдвал хидэд оров те. Энэ жилийн үед манай сурагчид замун одоо тэдний багшдрын хөтөлмөрийн одоо нөр хөтөлмөрийн үр дүнд Тархуул аймгийн эсэлтийн ерхий шалгалтын үзүүлэлт улсын хэмжээнд 1-р хэрэгцэллээ. За, энэ бол одоо сүүлийн үед гарч байгаа юм том амжилт боллоо. Өмнө нь бид бүхэн 3-аас 5-р хэрэгцэлтэн аргийн 5-д байлаа. Энэ жил бол бид төхнөд амжилтаа утгаад улсад тэргуун байр эзэлсэн. Ялангуяа одоо манад англи хэлээр улсын хэмжээнд тэргуун байр эзэллээ. Математик, хийм, биологи, орс хэл гэх мэт байгалийн ухааны хичээлүүдээр одоо үндсэндээ эхний 2 байранд байна. За, бусад хичээлүүдээр бол өндөр амжилттай байгаа. Энэ бол одоо сургуулийн удирдлага, замун хүүхдүүдийн эцгэх гэдэг олон талын хамтын төлөөлөл байгаа гэж хэлээ. Тэгэхээр Тархуул аймгийн засаг даргын зүгээс бас эсэлтийн ерхий шалгалтаа амжилттай өгсөн одоо сурагчид болон багш нарт урамшууллыг олгодог байгаа. Тэгэхээр энэ уламжлал энэ жил үргэлжлэх үү те хизээ нарах хэмжээг бас зохион байгуулахар төлөвлөж байгаа юм бол. За, өнгөрсөн жилийн хувьд COVID-19-ийн цар тахлын улмаас эсэлтийн ерхий шалгалт маань 8 сар зохион байгуулагдсан байгаа. Ингээ 9 сарын 1-ний өдөр бүтэн энэ арга хэмжээг 8 сарын 31-ний өдөр энэ арга хэмжээг зохион байгуулсан. Тархуул аймгийн засаг дарга эсэлтийн ерхий шалгалтанд 800 авсан сурагчдад бүтэн жилийн сургалтын төлбөртэй хэмжээний тэтгэлэг олгосон байгаа. За, мөн одоо өндөр аймаа буюу 750-с дээш оноотой, за мөн одоо зөх байдлаар бас шалгуурт нийцсэн сурагчдад бас нэлээдгүй хэмжээний мөнгөн урамшуул олгосон. Тэр энэ аймгийн засаг даргын нэрэмж тэтгэлэг гэж ойлгож болно. За, дээр нэмэгдлэхэд бол энэ арга хэмжээ бол үргэлжлэн ингээд засаг даргад бид хүн санала үргэлж байгаа. Босрын шинхүүний газрын зүгээс нэгэн бодлого хэлцээр дамжуулан. За, мөн одоо Тархуул аймгийн засаг дарга энэ жилийн эсэлтийн ерхий шалгалтанд онцгой анхаарал хандуулсан байгаа. Ялангуяа сумдын сурагчдыг Тархуул аймагт одоо улирлын амралтаар нь авчираад 7 хоногийн хугацаатай одоо эсэлтийн ерхий шалгалтын бэлтгэл хамрагдсан байгаа. Туршилтын багш нараар бүтэн 7 хоног одоо сургалтын байрыг хангаад за хоол тий. За, мөн одоо сурагч багшийн хөлсгэд за энэ арга хэмжээ үр дүн өглөө. За, мөн Монголын шалгалтанд тэнцээгүй сурагчдыг бас Монголын татлагт тамрууллаа. За, мөн одоо эсэлтийн ерхий шалгалтанд бэлтгэл ажилд бас дэмжлэг үзүүллээ. Улсын хурлын гишүүд их дуртахгүй харахгүй ингээд манай аймаг орон нутгийн одоо удирдлага за их хурлын гишүүдийн дэмжлэг бол цохимжээнд байлаа гэж хэлж болно. За, тэгэхээр эсэлтийн ерхий шалгалтын талаарх мэдээлэл өгсөн танд баярлалаа. За, та бүхэнд баярлалаа. Манай өдрийн тодорхойлгын ярилцлага энэ түрүүд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баярлалаа.